Сайн бацхан уу? Америкийн нэгдсэн улсын нийслэл Вашингтон ДС хотоос үзүүлж байна. Бид энэ удаа Вирджиния мужийн Арлингтон хотдох Хоффман Бостон баг сургуулийн ажилтан мөнгөн заяа гурлаа. За бид зочинтойгоо өнөөдөр Америкийн нэгдсэн улс дахь хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн амьдралын орчин сэдвээр ярилцах болно. Ер нь хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд аль болох жирийн нөхцөл орчин, аль болох үе тэнгийн хүүхдүүдтэй сурч боловсрох хүслийг бүрдүүлэхийг хичээдэг. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхд толгонд өөрсний хувийн боловсролын хөтөлбөр байдаг. За тэгэхээр Америкийн нэгдсэн улс бол одоо хөгжлийн бэрхшээлтэй эргээд тэр дундаа одоо хүүхдүүдэд одоо онцгой анхаардаг нийгэм. Бид нар өдр тутамтай одоо тэдний амьдарч байгаа орчныг бид нар ингээд нүдээрээ харж байна. Тийм ээ тэгэхээр таны хувьд бас одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй одоо өдр тутам сургуулийнхаа орчинд нүүр тулан одоо ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр ер нь Америкийн нэгдсэн улсад хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг яаж анхаарж, сургуулийн орчин ямар байдгийг багш нарын яаж бэлтгэдэг гэдэг одоо талаар мэдээлэл өгөх тийм зүйл байл бидэнд бас хэлж өгөөч. Жишээлх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гэж яг ямар хүүхдүүдийг хилээд юм тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй гэдгийг бас юугаар тодорхойлоод байдгийг. Ерөнхийдөө бол 13 ерөнхий ангилал байдаг. За тэрнээс би нэг хэдийг дурдъя. Аутизмтай хилгүү, дүлээ, хараагүй. Нэг бол тэр хүүхдээ бие махбодын одоо бүрэн гүйцэд хөгжилгүйгээр төрсэн байж болно. Нэг бол тэр хүүхдээ одоо айс зангийн те сэтгэл санааны тогтворгүй одоо тийм байдалтай төрсэн байж болох юм аа. Им төрөлхийн им бүр эмчийн югаар аншаар тогтцсон тийм аншлага байхаас гадна заримдаа эцэг эхүүд одоо жирийн хүмүүс бидний одоо нүдэрч хараад мэддэгдтгүү одоо ийм ногдмал бэрхшээлүүд хүүхдүүдэд байждаг. Нэгсэндээ жирийн орчин авах ёстой мэдлэгээ жирийн хөгжиж байгаа хүүхдийн хурдтайгаар олж авч чадахгүй байгаа хүүхдүүдийг л ер нь хөгжлийн бэрхшээлтэй гэж ерөнхий үнд нь оруулж ирдэг. Хөгжлийн бэрхшээлтэй эргээд тэр дундаа хүүхдүүдэд ямар хувь дүрм үйлчлдэг юм бэ? Энэ бол маш дэлгэрэнгүй одоо бид нар одоо яриад барахгүй их зүйл байдгаа. Гэхдээ аль болохоор одоо тий товчхон бөгөөд тодорхой одоо тийм мэдээлэл өгөхөйг ихчээя. За нэгдүгээр нь Америкийн нэгдсэн улсад бол тий ерөнхий боловсролын сургуульд бүх хүүхдүүд адилхан эрхтэйгээр сургуульд сурч боловсрох юм эрхтэй байдгаа. За энэ одоо улстай баримтлагдаг нэг том хууль нь болохоор IDEA гэсэн хууль байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр англиар Individual with Disabilities Education Act гэсэн үг. За энэ хууль бол ер нь маш олон жил болж байгаа хууль. Гэхдээ энэ хууль Америкийн нэгдсэн улс өөрсөн ингээд шинчлээд өөрчлөлт оруулаад явж идэг. Хамгийн сүүлд шинчлэл хийхдээ 2004 онд шинчлэл хийсэн. Тэрнээс гадна 504-р хэсэг гэсэн ийм бас нэг хууль байдаг. За энэ хууль нь болохоор 1973 он гарч ирсэн. Иргэний эрхцөө хамгаалсан, эрхийг хамгаалсан хууль. За тэр хүн ямар одоо тэ чадвартай байх нь хамаагүй. Заавал сурч боловсрох ёстой. Тэр хүүхдэд таарсан үйлчлэгээ, тэр хүүхдийн одоо тэ ямар хэрэгцээ шаардлага байна, ямар одоо чадвар нь одоо тэ дутаад байна. Тэрийг дэмжиж тэр бүгдийн одоо тохирсон хичээлийн програмын зохиож үйлчлэгээг нь үзүүлж дэмжих ёстойг нарийн зааж өгсөн байдаг. Хөгжлийн бэрхшээл бол бас л онцлог аахгүй тэр хүний л онцлог. Хүн болгоны одоо оюун ухаан, хүүхд толгоны оюун ухаан, хүүхд толгоны чадвар адилхан байх ёсгүй. Бүх зүйлийг адилхан хийдэг, адилхан хурдтай сурдаг байх ёсгүй. Сүүлийн үед бол Америкийн боловсролын систем бол тэ тухайн хүнд нэг хүн дээр тусгасан чиглэл рүү явж байгаа. За тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ерөнхий боловсролын сургууль бусад хүүхдүүдтэй адилхан сурах гэм үү? Эсвэл тусгай сургууль гаргаа сурах гэм үү? Эсвэл тусгай анги гаргаа сурах гэм үү? Энд бол сургууль тусдаа бүр ингээд тусдаа сургууль гэж байдаггүй. Сургууль дотор бол тэ жирийн ерөнхий боловсролын мэдлэг олж авдаг жирийн ангиудаас гадна тусгай одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хүүхдүүдэд заадаг тусгай мэрэгжлийн багштай хамтран ажилласан ангич байдаг. Хөгжлийн бэрхшээлч одоо хөнгөнөөс ахуулаад хурцтмал гэдэг маш олон өргөн хүрээтэй байж шүү дээ. Одоо олон ангилалд одоо оруулахаар. Тийм учраас зарим ангиуд болохоор яг тэр ангида бүр тусгай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажилладаг багштай. Хоёр туслах багштайгаа, багшийн туслахтай
8 хүүхэд 12 хүүхэдтэй. Дээрээс нь бүр 6 хүүхэдтэй анги хүртэл байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болгонд өөрсний хувийн боловсролын хөтөлбөр байдаг бүр. Яг тэр хүүхэдэд зориулсан. За тэр хүүхдийн тэр хөтөлбөрийг зохиохтаа бүр юм бүтэн баг байдаг. Манай сургууль 560 хүүхэдтэй. Ойролцоогоор 560 хүүхдээс 77 хүүхэд нь хөгжлийн бэрхшээлтэй одоо нэгсэндээ өөрийн хувийн боловсролын хөтөлбөртэй хүүхдүүд. Нэгсэндээ тэр хүүхдүүд ондоо хэлбрээр л одоо сурдаг гэсэн үг байхгүй юу? Тэр хүүхэд сургуульд орсон цагаас хойлоо тэр хүүхдэд зориулсан тэр хөтөлбөрийг л ингээд тусгаалan гаргаж өгд юм байна. Танай сургуулийн хувьд 77 хүүхэд байлаа гэхэд 77-аа өөр хөтөлбөртэй явна гэсэн үг тийм ээ. Тий, яг үнэн. Hi, сайн байцгаана уу? Намайг Лиз Хьюстон гэдэг. Би Хопман Бостон багш сургуульд 2 настай хүүхдүүдийн ангид 7 дахь жилдээ багшилж байна. Америк нэгдсэн улсын сургууль тус бүрт хөгжлийн хоцрогдолтой хүүхдүүдийг хариуцсан тусгай алба байдаг. Эцэгчүүд тухайн албатай холбогдож хүүхдээ сургуульд оруулдаг. Энэ албанаас хүүхэд бүр дээр ажиглалт хийсний үндсэндээр тохирох ангиудад хуваарилдаг юм аа. Намайг Патришка Харви Паркер гэдэг. Би Арлингтоны сургуульд нийт 14 жил багшлаж байна. Миний хувьд сургалтын хөтөлбөрөө гаргахдаа 3 зүйлийг чухалч зүтдэг. Хамгийн түрүүнд мэдээж хэддгүүр ангиа гэдгийг харна. Мужаас гаргасан ерөнхий боловсролын сургалтын ерөнхий хөтөлбөртөө танилцна. Дараа нь хүүхэд бүрийн хувийн боловсролын хөтөлбөрөөтэй танилцж тухайн хүүхдийн зорилго юу вэ гэдгийг тогтооно. Тэгээд анги даасан багшийн хувьд өөрийн тусгайлан бэлтгэсэн хөтөлбөрөө боловсруулдаг. Тухайн хүүхдийн сурч мэдэж авах төвшөнд нь тохируулж хичээлээ илүү хялбар болгон заахыг хичээдэг. Сурагч тус бүрийн хамгийн их сонирхдог зүйлдер нь тулгуурлан судалгаа хийсний үндсэндээр хэрхэн заах арга барилаа төлөвлөдөг. Ингэснээр хүүхдүүд маань бухимдаж цухалдахгүйгээр хичээлээ сайн ойлгож, өгсөн даалгаврыг хэрхэн хийж гүйцэтгэхээ мэддэг. Бас хийж буй зүйлээ бүрэн хийж дуусгах боломжтой болдгоо. Би хүүхдүүдийг бие дааж өөрсдөө юм хийж сурах тал дээр нь илүү анхаардаг. Хүүхдүүд бие дааж юм хийх тусам илүү их хөгжиж, сургуульд явах сонирхолтой болдгоо. Хөгжлийн хоцрогдолтой хүүхэд тус бүрт тохирсон хувийн боловсролын хөтөлбөрийг дүүргийн тусгай албаны зохион байгуулагч, сургуулийн захирал, нийгмийн ажилтан, сэтгэл зүйч, хэл ярианы мэрэгжилтэн, хөдөлгөөний мэрэгжилтэн, ангийн багш болон эцэг эх гээд 7-8 хүний бүрэлдэхүүнтэй баг боловсруулж баталгаажуулдаг. Энэ баталгаажуулсан хөтөлбөрийн дагуу ангийн багш нар өөрсдийн хөтөлбөрөө боловсруулж, нарийн мэрэгжилтнүүдтэй хамтран хичээл сургалтаа явуулдаг. Жишээ нь хөдөлгөөний хоцрогдолтой бол хөдөлгөөний мэрэгжилтэн. Хэл ярианы хоцрогдолтой буюу харилцан ойлголцоход бэрхшээлтэй хүүхдүүдтэй хэл ярианы мэрэгжилтэн тулж ажилддаг. Түүнээс гадна жирийн сургалттай ангид заадаг хичээлүүдийг бид бас заадаг. Гэхдээ маш удаан, алгуурхан, олон дахин давтаж үе шаттайгаар нэрэвчилж заадаг. Хөгжлийн хоцрогдол гэхээр үеийн хүүхдүүдийн хийж чаддаг зүйлийг тухайн хүүхэд хийж чадахгүй байвал энэ нь хөгжлийн хоцрогдолтой байгаагийн шинж юм аа. Гэхдээ энэ нь сурч боловсрох чадваргүй гэсэн үг биш юм аа. Манай ангийн хувьд дээд тал нь 8 хүүхэд суралцах боломжтой ч өнөөдрийн байдлаар 4 хүүхэд сурч 2 туслах багшийн хамт ажиллаж байна. Бид хүүхдүүдэд өөрийгөө хооллох, ангидаа өглөө орж ирээд өөрийнхөө шүүгээ саванд цүнхээ хийх, бусадтай хамтран тоглохдоо тоглоомын ээлжлийн хэрэглэх зэрэг өдөр тутам байнга хэрэглэгддэг үйлдэлүүдийг зааж давтуулдаг. Жишээ нь хэл ярианы бэрхшээлтэй сурагчдад цээжээ цохоод одоо миний ээлж гэдгийг илэрхийлэх дохой зангаа зааж өгснөөр тэр хүүхэд бусад хүүхдүүдтэй харилцах боломжтой болтгоо. Ингэснээр хүүхэд өөрийгөө илэрхийлж сурхаас гадна нийгэмшиг чадварыг нь давхар хөгжүүлж өгдөгөө. Манай ангид бас алхаж чаддаггүй хүүхэд байдаг. Тэр хүүхдийг алхаж гიშгэж сургахт нь энэ тэргийг ашигладаг. Хүүхдээ тэргэн дээр зогсоогоод аюулгүйн үүднээс бүсээ бүслэнэ. Ингээд босоо байдлаар тэргэн дээр байрлсан хүүхэд маань дугуйгаа өөрөө залдаг. Хүлний булчин нь чангарч хөдөлж явахад дэмтэй болтгоо. Мэдээж мэрэгжлийн эмчийн оролцоотойгоор хийнэ. Энэ тусгаалan гаргасан болонд хүүхдүүд уурлаж бухимдах үедээ ирдэг. Энэ нь хүүхдүүдийн зам байдлыг хянаж хязгаарлахад нь туслах зориулалттай.
Хэрэв хүүхэд хичээлдээ төвлөрч сууж чадахгүй, эсвэл бэлэн биш байвал энэ болонд ирээд зөөлөн санал дээр суух, эсвэл хүүхэд энэ дотор ороод хэсэг хугацаа өнгөрсний дараа энэ зургуудын тусламжтайгаар сэтгэл санаа нь ямар байгааг багштай хэлдэг. Цахилгааныг нь татаж хаасан байгаа үед хүүхдүүд энэ хаалттай юм байна гэж ойлгоод дотогшоо ордоггүй. Мөн хүүхэд бүрт өөр өөрийн тайвшруулах хэрэгслийг хийдэг хайрцгийг бий болгосон. Энд жишээ нь ногоон өнгийн тоглоом байна. Тухайн хүүхэд маань ногоон өнгөнд дуртай. Тэгээд ногоон өнгөтэй хэрэглэх зүйлс энэ хайрцаг дотор байдаг. Би аль болох олон төрлийн тоглоом эд зүйлийг сурагч өрийн тайвшрах хайрцагт байлгахыг хичээдэг. Бидний гол зорилго бол хөгжлийн хосрогдлолтой хүүхдүүдэд сайн хөгжүүлж, ингээ ангид сурах чадвартай болтол нь маш их хичээж ажиллах явдал юм а. Хөгжлийн хосрогдлолтой хүүхдүүдийг жирийн хүүхдүүдтэй хамт нэг анги танхимд сургаснаар тэд олон зүйлийг сурч, хөгжих давуу талтайгаас гадна жирийн хөгжиж байгаа хүүхдүүд ч бас бусдыг ойлгох, төвчээртэй байх, юмаа бусдтай хуваах, ээлж дараалтай хэрэглэх зэрэг харилцааны олон арга барилуудыг сурдаг юм а. Хөгжлийн ямар нэгэн бэрхшээлээс үл шалтгаалan хүүхдүүд бүгдээрээ хамтдаа хөгжиж байхыг харах их сайхан байдаг. Хөгжлийн хоцрогдолтой хүүхдүүд энгийн ангийн хүүхдүүдтэй хамт байснаар хүүхдүүд хоорондоо яаж харилцаж байгааг, нийгмийн харилцаанд хэрхэн орж байгааг сурах, найз нөхдөд болохоос гадна тэдний аливаа зүйлийг хийх сайн үлгэр дуурайлыг олж харж мэдхэдэн тусалд юм. Мөн хүүхдүүдийг өөрсдийнх нь дассан орчноос гаргаж бусад хүүхдүүдтэй харилцаанд оруулснаар тэд өөрсдөөгөө дорд үзэхгүйгээр ах ихч, дүү нар, эцэг их, найз нөхөд, хөршүүдтэйгээ энгийн харилцаанд ороход нь дэм болж байгаа юм. Тэдэнд өөрсдөд нь заадаг дүрмүүд зөвхөн тэд нарынх биш. Үүнийг сургууль даяараа бүр цаашлаад бүх нийтээрээ улс орон даяараа баримтлах болохыг ойлгуулдаг. Миний хувьд тухайн хүүхэд маань олон жилийн дараа юу хийж чаддаг болох вэ гэдэг нь маш чухал зүйл. Тиймээс бид хүүхдүүдийн чаддаггүй зүйлсийг олж мэдээд туслахын хажуугаар чаддаг зүйлсийг нь дэмжиж илүү сайн хөгжүүлж ажиллахыг хичээдэг. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг жирийн хүүхдүүдтэй ингээд нэг анги сургадаг. Тэгэхээр анги хамт олонхийн дунд байдаг хүүхдүүдтэй тусгаарлагддаг. Тэгэхээр эдгээр хүүхдүүд маань жирийн одоо оюутнуудтай сурагчдаагаа хамт олонхийн дунд ингээд сурах нь тэр хувь хүүхдэд болон ер нь нийгэмд ямар ач холбогдолтой юм бэ? Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан нийгэм гэж тусдаа байдаггүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан улс гэж тусдаа байдаггүй. Энэ хүмүүс чинь бие хүн болоод энэ нийгэм дундаа бусад бүхэл хүмүүстэй нийлж амьдрна. Тийм учраас энэ хүмүүсийг багаас нь бид нар тусгаарлахгүй, бие хүн болж хөгжөхөд нь бид нар дэмжиж өгч, аль болох хязгаарлахгүй жирийн нөхцөлд байлгах хэрэгтэй. Ингэснээрээ тэр хүн өөрийнхөө чадлынхаа хэрээр юмаа сурч, чадлынхаа хэрээр те ажил мэргэжил олж хийж, чадлынхаа хэрээр өөрийнхөө амьдралыг авч явж, өөртөө үр дүнтэй нийгэмдээч одоо үр дүнтэй байна. Гэтэл одоо тэр хүмүүсийг ингээ хязгаарлаад тусгаа сургууль гэдэг ингээ хязгаарлаад авах юм бол улс орон ч гэсэн тэр хүмүүсээ авч явах одоо юм бэрхшээлүүд тулгарна шүү дээ. Зарим одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс юм гоц авьяастай байдаг. Жишээ нь одоо аутизмтай хүүхдүүд эднэр бол маш гоц авьяастай байдаг. Тэрэн дээр нь тулгуурлаад хөгжүүлэх юм бол өөрийнхөө чадварыг илүү сайн хэрэгжүүлж тэ ингэж өөртөө ч аз жаргалтай үр дүнтэй амьдрал нь ч одоо цэцэглэж улс нийгэмдээ ч гэсэн хувь нэмрээ оруулаа явах болно. Америкийн ерөнхий боловсролын сургуульд тэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн онцгой авьяастай хүүхдүүдийг twice exceptional гэж нэрлэдэг. Энэ хүүхдэд одоо тэ нэмэгдэл үйлчлэгээ тусламж хэрэгтэй ч гэсэн энэ ийм нэг давуу одоо тэ авьяас санаасаа өгсөн авьяас ийм нэг юу ташу бэлгтээ ирсэн шүү гэдэг одоо ийм талын бас тэр талын бариад тэр талын бас дэмжиж өгдөг. Зарим хүүхдүүд болохоор аюулгүй санаа юм онцгой юм санамжтай байдаг. Одоо аутизмтай зарим хүүхдүүд юм онцгой санамжтай юмыг мартдаггүй. Тэрэн дээр нь тулгуурлаад тэр хүүхдгийг бас илүү хөгжүүлж, тэрэн дээр нь тулгуурлаж ажил мэргэжил олгох те сургууль соёлтой явах талын одоо зөвлөж өгдөгөө. Нөөц болцоонуудыг мэдээлэлээр эцэг эхчүүдийг маш их хангаж өгдөг. Тэдний хайж байгаа, хүсэж байгаа мэдээлэл нөөц болцоог нь олж өгөхийн тулд явдаг. Тэр хүүхд сургуулаа төгсөө чаашаа ямар ажил мэргэжил одоо олох вэ те? Энэ байдлаар хүртэл зөвлөгөө тусламж үзүүлдэг юм аа. Тэгэхээр энэ сургуулийн орчинд одоо те хүүхдүүд бие биенийгээ хөгжлийн бэрхшээлтэй гэж одоо гадуурхахдаггүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хүүхдүүдэд тэр хүмүүжлийг яаж олгож чинь? Хүүхэд бол хүмүүжлийг
багш эцэг эхтэй сургууль ойр орчноос ол хүмүүжлээ олж автгаа. Нүдэн дээр нь ингээд тэрийг тайлбарлаад хүүхдэд тайлбарлаад өөрснөө бид нар биеэрээ үзүүлээд ингээд хүүхдүүдэд ийм хүүхдүүдэд ингэж тусалдаг. Энд ийм хэрэгтэй гэхэд хүүхдүүд яг л тэгэж ханддаг. Тэгээд тийм үзэл бодолтойгоор тэр арга барилыг сураад ингээд энэ ч гэсэн над шиг хүүхчүү гэж ойлгоод оо энэ хүн бол ийм юм аа гэл тэг ерөөсө гайхдаггүй тэрийг. Эцэг ихэн зөвлж өгч जैन, эцэг ихэн тайлбарлаж ярьж өгч जैन. Эцэг ихэн одоо тийм ном уншиж өгч जैन. Хүүхдийн ном хүртэл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ном зөндөө байдаг. За тэрийг одоо уншиж хүүхдүүдэд ойлгуулж өгч जैन. Анги танхимда тэр хүүхдүүд зэрэгцэд суугаад сурч जैन. Сургал хаатуус нь зэрэгцэд суугаад явж जैन. Зуны одоо цусланда тийм хүүхдүүдтэй цуг явж जैन, тоглож जैन, наадж जैन. Одоо үзэр үйлчлэгийн төртөл тэр хүүхдүүдийг харж जैन, тэр хүүхдүүдтэй цуг явж जैन. Тэр хүүхдүүд бүх зүйлд оролцдог хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд жирийн хүүхдтэйгээ хамт. Тэдний амьдралын нэг хэсэг учраас энэ хүүхдүүд олон төрлийн байдаг гэдгийг багаас ойлгодог гэсэн. Өөр өөр ингэсэн онцлогтой. Онцлогтой. Хөгжлийн бэрхшээл бол бас л онцлог аахгүй. Тэр хүний л онцлог. Хүн болгоны одоо оюун ухаан, хүүхд толгоны оюун ухаан, хүүхд толгоны чадвар адилхан байх ёсгүй. Хүүхд толгон бүх зүйлийг адилхан хийдэг, адилхан хурдтай сурдаг байх ёсгүй. Сүүлийн үед бол Америкийн боловсролын систем бол те тухайн хүнд нэг хүнээр тусгасан чиглэл рүү явж байгаа. Жишээ нь байшин барилга барихтай ч гэсэн тэргэнцэртэй хүн энэ байшинд орч чадах уу? За энэ одоо өргөдөг шатан ч гэсэн те лифт ч гэсэн те тэргэнцэр орох юм өргөн байж чадчихэв үү? Тэргэнцэр ороод эргэж чадчихэв үү те? Эсвэл удаан явдаг хөгшин хүн байна. Жохон хүүхд байна. Хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд энэ шатаар явж чадах уу? Одоо химжээ нь ямар байдгүй. Бүх л одоо тэр хүмүүсийг бүх зүйлдээ хамруулж бодолцож хийж нэг нүдээр харж явах юм бол бид нар одоо Америкийн нийгэмд байгаа энэ боловсролын систем хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд яаж хамруулж, яаж сургаж, дэмжиж чадж байгаа энэ бүх арга барилыг бид нар Монголд явуулж энд бол бид нар бүгдөө одоо тий бүх хүмүүс адилхан гэдэг нүдээр харж юм аа тэгж бодож хийхийг л би хүсэж байна. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сургалтын орчин нөхцөлийг одоо сайхан бүрдүүлж өгөхөөс гадна унаа тээврийн асуудлыг хүртэл маш сайн шийдэж өгсөн байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр танаа сургуулийн сурагчдад одоо үйлчлэлдэг хичнээн автобус байдгийг. Манай сургуульд бол ойролцоогоор 7-8 автобус үйлчлэлдэг. Энэ нь бол хүүхдийн тоон дээр үндэслсэн байдаг. Бас одоо тухайн автобусны явж байгаа одоо тийм маршрут одоо хэр хол явдгийг. Ойрхон 1.5 майлын зайтай зайн дотор амьдардаг хүүхдүүд бол алхаж ярих ёстой. Одоо атус үлчилдэггүй. Тэрнээс хол олоод ирэхэд үлчилдэг. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бол тэ тэргэнцэртэй хүүхдүүд байна. Сквол ингээд удаан явдаг хүүхд байна. Сквол тэр хүүхдэд одоо тэ даун синдромтай хүүхдэд сквол татаж ундаг ч юм уу тэ. Энэ хүүхдүүдийг одоо тэр бужигнсан олон жирийн хүүхдүүдтэй холиос суулгах юм бол хүүхдүүд л юм чинь те энэ бол бэрхшээлтэй. Тийм учраас тусдаа үйлчлдэг атус, тусдаа үйлчлдэг атусны дотор одоо атусны жолооч тусалж явдаг тусгайн хүн байдаг. Намаг Илхааж Шимэр гэдэг. Би Айрлингтон дүүрэгт хөгжлийн хоцрогдолтой хүүхдүүдийн автобусны жолоочор 22 дахь жилдээ ажиллаж байна. Абиба Тесвай бол миний туслах ажилтан. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд онцгой анхаарлаа хандуулах шаардлагатай байдаг учраас заавал туслах ажилтантай хамт ажилддаг. Хүүхдийн автобусны жолооч болохын тулд Б англилийн үнэмлэхтэй байхыг шаарддаг. Дээр нэмэлтээр хүүхдийн автобус жолоодох тусгай зөвшөөрөл авах ёстой. Тусгай зөвшөөрлийг тухайн дүүргийн жолооны хичээлд 1 жилийн хугацаатаа сурч жолооны уур чадвар, автобусны эд ангиудыг мэдэх мөн хүүхдтэй хэрхэн харьцах, онцгой нөхцөл байдалд яаж зөв ажиллах зэрэг маш олон зүйлийг сурсны үндсэндээр авдаг юм аа. Сургуулийн автобус ихэвчлэн хурц шарангтай байдаг. Учир нь босож жолооч нар болон замын хөдөлгөөнд оролцогчдын анхаарлыг татдаг учраас тэр юм. Автобусны дээд булангуудад шарангийн гэрлүүдийг байрлуулсан байдаг. Жолооч нарын хувьд замын гэрлэн дохойтой адил үйлчилдэг. Мөн хамгаалалтын хаалт байгаа. Энэ нь хүүхдүүдийг зам гарахад хамгаалах зорилттой. Сургуулийн автобусны анхааруулах шаардлагатай анивчж эхлэх нь замын хөдөлгөөнд оролцож байгаа бусад жолооч нарт
хөдөлгөөнөө удаашруул зогсоход бэлтгийг анхааруулж байгаа. Автобус бүрэн зогсоод зогс тэмдэг дэлгэцэн дээр гарсны дараа хаалга онгоогоод хүүхдүүдээ буулгах суулгана. Зарим автобусанд зогс тэмдэг 2 байдаг. Хэрэв жолооч ихний тэмдгийн ард зогсож амжаагүй бол 2 дахь тэмдэг хүрлгүү зогсох ёстой. Зарим жолооч нар үүнийг сайн мэдхгүй хажуугаар өнгөрч болно гэж боддог. Хэрвээ сургуулийн автобус зогс тэмдгийг анхааралгүй хөдөлгөөнөө үргэлжлүүлсэн үед автобусны зүүн тал суурилуулсан видео камерт тухайн машины дүрс бичигдэн үлддэг. Дараа нь тухайн дүрэм зөрчсөн жолоочийн гэрийн хаягаар нь торгуулийн хууз очдог. Жолооч нар сургуулийн автобусны зогс тэмдэг эвхэгдэх хүртэл зогсч хүлээх хуультай байдаг юм. Намаа Габеба гэдэг жолоочийн туслах хийдэг. Бид сургуулийн өмнөх насны баг дунд ахлах ангийн сурагчдад үйлчилдэг. Сурагчдын наснаар шалтгаалаад өөрингөсөн баримтлах дүрэм журмууд байдаг. Хөгжлийн хосрогдлолтой хүүхдүүдийн хувьд аюулгүй байдлыг нь бүрэн хангах үүднээс сурагчдыг автобуснаас буулгаж суулгахад анхаарч баримтлах хатуу дүрэм журмыг дагдаг. Бид хүүхдүүдээ гэрийнх нь ойролцоох зогсоолуудаас нь аваад 9 цаг 45 минут гэхэд бүх сурагчид сургууль дээрээ ирсэн байдаг. Мөн хичээлийн жилийн турш бид хүүхдүүдийг хичээлээс гадуур зохион байгуулагддаг спорт урлагийн арга хэмжээ, аялал зугаалгад явах үед нь бас зөвөрлөдөг. Миний гол зорилго бол жолоочтойгоо хамтран тэргэнцэртэй хүүхдүүдийг аюулгүй тээвэрлэх явдал юм. Хүүхдүүдээ автобусны хойд хаалгаар нэг нэгээр нь оруулаад, суудалд нь суулгаад, сайн бэхэлж бүсийн зүйлгээд бүх юмаа шалгасны дараа бид хөдөлдөг. Сургуулийн автобус хүүхдүүдээ авахаар ирсэн үед зөвхөн хүүхдүүд л автобусанд орно. Эцэг эхчүүд хань орохгүй. Энэ радио байна. Энэ радиогоор бид төв овстойгоо байнга харьцаж байдаг. Хоёр талаас харилцдаг энэхүү радио станц маань олон сувхтай. Тээврийн алба маань багуудад хуваагдсан байдаг. Эдгээр багууд маань хоорондоо харилцдаг тус тусын тодорхой радио сувхуудтай. Бичиг цаасны ажлыг хөнгөвчлөх үүднээс автобус бүр цахим мэдээллийн самбараар тоноглогдсон байдаг. Энэхүү цахим самбарт сурагсагчдын нэрс, маршрут, хүүхдийн явах буулгах зогсоолуудын хаяг болон цагийн хуваар гих мэдээллүүд байдгаас гадна автобус хүүхдэд тээвэрлэж хөдөлгөөнд оролцож байх үед байршил хөдөлгөөнийг олж мэдэх системийг суулгаж өгсөн байдаг юм. Энэ суудлгүй хэсэгт тэргэнцэртэй 3 хүүхд цух уламжтай. Цахилгаанаар ажилдаг болон гараар төрдөг тэргэнцрүүдийг аль алинийг нь байрлуулж болно. Хамгаалтын эдгээр бүснүүдийн тосломжтойгоор тэргэнцрүүдээ хөдөлгөөнгүй бэхлэнэ. Энэ гэрлийг асаасны дараа тэргэнцэртэй хүүхдүүдийг буулгах, суулгах автомат өргөгчийн тосломжтойгоор хүүхдээ автобусанд оруулдаг. Жолоочийн туслах тэргэнцрийг бэхлэгээний бүсээр бэхлэж хөдөлгөөнгүй болгодог юм. Бас нэг анхаарах зүйл бол ямар нэгэн асуудал гинэд гарч хүүхдүүдийг автобуснаас яаралтай гаргахад бэлэн байх үүднээс автобусны арын хаалганы энэ орчин үргэлж чөлөөтэй байх ёстой гэдэг юм аа. Ерөнхийдөө сургуулийн автобусны жолооч нар маш сайн бэлтгэгдсэн байдаг. Харьяа дүүргээс жолооч нарыг ажил үргээ аюулгүй хийж гүйцэтгэхэд шаардлагадах бүх нөхцөл бололцоогоор хангахаас гадна сургалтанд тогтмол хамруулдаг юм. Хүүхдийн тээврийн үйлчлэгэн ерөнхий боловсролын системийн хамгийн чухал хэсэг. Энэ хүрээнд ердийн болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэсэн хоёр үндсэн хэсэгт хуваагдсан үйл ажиллагаа явуулдаг. Сургуулийн тээврийн үйлчлэгэний үйл ажиллагааг хянан удирдан явуулдаг алба тухайн хот дүүрэг болгонд байдаг. Энэ албанаас хідэн жолооч ажиллах боломжтой. Хідэн автобус хэвийн ажиллаж байна. Хідэн засвартай байгааг нарийн тооцоолж, тухайн өдрийн ажлын төлөвлөгөө гаргаж, үйл ажиллагааг нь хэвийн явуулах зохицуулалтыг хийж өгдөг юм. Хөгжлийн хоцрогдолтой хүүхдэд тусламж шаардлагатай үед хүүхэд бүрийн онцлог тохирсон тусламжийг хэрхэн үзүүлэх талаар биднийг хариуцсан зохицуулагч менежер хэлж өгдөг. Харилцаа холбоо хамгийн чухал учраас бид өдөрт болж байгаа бүх зүйлийг офистоо шууд мэдэгдэх ёстой байдаг юм. Янз бүрийн шалтгаанаар хүүхдэд тусламж хэрэгтэй үед жолооч нар хамгийн түрүүнд зохицуулагчтай хэлж мэдэгддэг.
Харин зохицуулагчнаар зохих мэрэгжилтнүүдтэй холбогдож ямар арга хэмжээ авах талаар жолоочнаар хэлж өгдөг юм а. Америк нэгдсэн улстай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн амьдралын орчин сэдвээр Вирджиния мужийн Арлингтон хот дахь Хоффман Бостон баг сургуулийн ажилтан мөнгөн заяатай ярилцлаа.